Guys, өнөөдөр нөгөө нэг хаан хоёрын үйлчлэг Алисигаа хоёрдугаар хоёрдугаар анги буюу төгсгөлийн ангийг хийх гэж байна. За, тэгээд манай хаан бичлэгээ эхлэхээс өмнө like, share болон subscribe дараад үзээрэй. Манайхаа удахгүй 100 sub руу яг төхөөд байна. Миний бөрөөдөл хийлээ. Та дарсан, subscribe дарсан хүмүүстээ бүр маш их баярлалаа. Та бүхэндээ айртай шүү. За, тэгээд өөр юу хэлээд яхав. За, тэгээд кино эхлэе. Эхлэе. За. За, би тавьчих. За. За, нөгөө орлуулах нөгөө найз нөгөө хамт тоглоод байдаг нөгөө хүмүүс эмээгээ гэж ойлгох юм шиг үлээ. Энэ бол анд. За, ингээ орлуулчих. За, нөгөө манай андууд нэгдүгээр ангид нэг зүүд хийсэд тэрийг одоо энэ ялууч хэлнэ. Йоо. Йоо, энэ нэг жаад нэг муур. За, тийш яриач. Аа, муур шим биш. Хүй. Хүй, сэрээрээ юу яриад ам бэ? Сэрүүд өглөө олчлоо. Өглөө олчлоо. Оо, юу болов юм? Оо, юу болов юм? Олоо ээ. За, энэ нөө Алисах сэрээ. За, өөр хэдэн цаг унтаад ам бэ? Сэрээрээ. Йоо, ёо, ингэж гэж, ёо, ёо. Хаа. Хаа, одоо юм юу болов юм? Чи тэ өглөөний цаймагаа хийгэд яад юм бэ? За, одоо би юмнуудаа хий та. За, тэгээ чи ингээ юм ээж юм л. Өглөөний цаймагаа чанахад яад юм бэ? За, ёстой уучлаарай. Би одоо нэг хий цаймагаа одоо хий да. За.